Өчимдэг үзгэштэй Монголын үндэсний олон нийтийн телевизээс бэлтгүүлдэг нээлттэй хором ток шоуны шинэ дугаар та хүндээ хүрж байна. За бид өнөөдөр олон улсын харилцаа ба Монгол улсын гадаад бодлого гэсэн сэдвээр ярилцахаар студид зочтой урьж ирүүлээд та хүндээ үчимдэргийг үзтэй хүндээ үчимдэргийг. За тэгэхээр олон улсад болол энэ олон улсын харилцаанд болол их тийм эрчимтэй хөдөлгөöntэй гэдэг юм уу да. Энэ улс орнуудын хоорондын харилцаа бол тийм тааваршгүй гэж хэлэхээр нөхцөл байдалтай байна тийм үү. Тэгэхээр Америк нэгдсэн улс, Иран, Орос, Хятад тэгэл одоо энэ Ишхаб гэдэг ч юм уу Европын холбоо гэл маш их юм эрчимтэй хөдөлгөöntэй. Энэ цаг үед Монгол улс ер нь гадаад бодлогын хувьд ямар бодлого явуулах юм бэ? Бид энэ эрчимтэй хөдөлгөөний одоо хаан ямар одоо ашигтай байрлал гэж хэлэх юм уу? Ийм арга замыг сонгох юм бэ гэдэг асуудал байгаа юм л та. Тэгэхээр энэ асуудлаас ярилцлага эхлэе гэж бодож байна. Монгол улс яг энэ цаг мөчид ямар гадаад бодлого явуулах ёстой гэж. Нэг туйлтын ертөнц буюу энэ либерал ардчлалыг зорилгоо болгодог энэ улс орнууд бол өөрийн энэ үзэл, өөрийн байр суурийг бол дэлхийн хэмжээндээр одоо ноёрхуулна гэсэн тийм чиг шугам баримталж байгаа. За тэрийгэч үндсэндээ нэлээд амжилттай хэрэгжүүлсэн. За түүний тод илэрлэл нь бол хуучин социалист системийн гүшүүн байсан олон улсууд бол ялангуяа Зүүн Европ, Төв Европ улсууд бол одоо тэр либерал орчлсон, тэр нийгэмчилсэн, зах зээлийн нийгэмчилсэн. За Азад гэхэд манайх одоо мөн тэр Европ шилжчихсэн явж байна л да. Тэгэхээр өнөөгийн одоо явж байгаа олон улсын харилцааны өөрчлөлт бол үндсэндээ энэ хоёр том хүчин гэдэг юм уу одоогоор Хятад Орос хоёр бол үндсэндээ энэ нэг туйлт ертөнц бол байж болохгүй. Дэлхийн ертөнц бол олон туйлттай байх ёстой гэд. Одоо Хятад Орос хоёр нийлээд өөр бусад улс Иран ч гэдэг юм уу энтгэгч гэдэг юм уу улсуудыг татаад одоо тэр нөгөө туйл нь болж гарч ирэхийг бол эрмэлзэж байгаа. За нөгөө цаад одоо ялан дийлчсэн тэр тал нь бол ийм зүйл гарахгүй гэсэн одоо тэр байр сууриас бүх асуудал тандж байгаа. Тэгэхээр яг ийм нөхцөлд явах бол гэж би асуух. Тэгэхээр бид бол одоо юу гэдгийг либерал ардчлалсан тэр үзэл онол ардчлалын замыг сонгоод авсан учраас бол бид бол тэр үзэл онолыг одоо Монголд ялуулахын төлөө ер нь тэр үзэл онол бол дэлхийн хэмжээнд ялах ёстой юм аа. Энэ бол ардчил юм аа, шударга юм аа гэдгийг л баримтлаж явах хэрэгтэй гэж үзэж байгаа юм л да. За өнөөдөр ингээд жишээлх юм бол Хятад гээд аваад үзье. Америк гээд аваад үзье. Трампыг Америк яаж сонгов? 2 жил өвжөөж Америкийн бүх ард түмэн оролцож байж одоо саналаа өгчөөж одоо Трамп л тэнд ерөнхийлөгч болж гарч ирлээ. Энэ бол ардчил. Ши Жинпиньийг яаж сонгосон юм? Хятадын иргэд оролцсон юм уу? Хэн ч оролцоогүй. Хэнийг сонгоогүй. Тэнд ардчил байхгүй. Тэнд бол одоо коммунист намын одоо юу гэдгийг тэр бүгд хурл гэдэг юм уу тэр одоо их хурл гэдэг юм уу тэрний хэдэн төлөөлөгчтөл мань хүнийг сонгож гаргаж энэ улсыг удирдахч болсноос тэр ердийн хятад иргэд бол тэр хүнийг сонгож гаргаагүй. Тэм учраас бол одоо тэр Америкийн тэр одоо ардчлалын нөлөө бол одоо энэ хятадуудад маш том нөлөөлж байгаа. Тэдний чи телевизээр харж байгаа шүү дээ. Тэгэхээр ингээд тэр хүн яа сонгодов? Манайх ямар шоу байдалтай байна вэ гэдэг. Тийм ээ. А бид нэг 60 минутын турш ярина. Тэгэхээр оролцогч олон байгаа учраас та бүхнээс би нэг товчхон бүгэ тодорхой яриач. Тийм учраас бол бид бол одоо гадаад бодлогод нэг их өөрчлөлт байгаа юм байх юм байхгүй. Манай гадаад бодлого бол улсын хурлаараа батлагдчихсан. 2-3 үзэл баримтлал дамжаад хүрээд ирсэн. Гадаад бодлого ерөнхий чиг шугамуд нь тодорхойлогдсон. За мэдээж бид бол хоёрхан том крэштэй учраас одоо гадаад харилцаанд бол энэ хоёр улстай харилцагтаа бол тэргүүлэх чиглэл өгж байгаа. А нөгөө талаар бол одоо тэр ардчлал зах зээлийн замаар явж байгаа өндөр хөгжлөлттэй улсуудтай 3 дахь шин бодлогын хүрээндээ харилцсан гэдгээ бол гол болгож явж байгаа. Цолмон төмөрчлөөн доктор та бүхэн энэ дээр ямар санаа? Би одоо Монгол өөрөө их өөрчлөгдөж байгаа. А Монголыг тойрсон одоо гадаад орчин бол бас их өөрчлөгдөж байгаа. Тийм учраас би одоо 30 жил болсон энэ концепцаа өөрчлөөд өнөөдрөөс бол одооноос ч юм уу шинэ маш итвэхтэй нээлттэй ийм гадаад бодлого явуулах
арчин бүрдэж байна. А тэрийгэ монголчууд бид нэр хурдан төргөн мэдэрч шинэ бодлого явуулах ёстой гэж ингэж үзэж байгаа. А 30 жилийн өмнө 20 жилийн өмнө тодорхойлсон бодлого бол Америк одоо нэг туйлтэ энэ ертөнцийн зул удаан хугацаанд үргэлжлэх юм байна гэсэн. За тэр үед бол манай урд гөрч адилхан хойд гөрч адилхан дэлхийн эренбэрээ бол 20-30д байх жишээтэй. Тийм үед бид нэг бодлого гаргасан да. Тэгэхээр одоо бол манай хоёр хөрш бол дэлхийн 2-3-р гүрэн боллоо. Нөгөө ганцаараа хоёрх нь гэдээсээ Америк маань бас ухарч буураад бас ч тийм биш боллоо. За Трампыг хэлснээр бол Америк бид нэр одоо дэлхийн цагдаа болохоо болио гэж өөрснөө хүртэл одоо гадаад бодлого Трамп гарч ирсэнтэй холбогдвол маш их өөрчлөж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ орчинд бол за тэр тусмаа манайх 3-р хөрш ийм бодлого гээд зарлсан энэ үед бол маш их төвтэй бодлого явуулах болцоотой болж байгаа. А одоо бол жишээ нь Америк бол Хятадтайч проблемтэй, Оростойч проблемтэй. А Орос Хятад хоёр бол хоорондоо их сайн байна шүү дээ. А бас тодорхой хугацааны дараа бол энэ гурвын харьцаа дандаа юм байхгүй. Хэрвээ одоо Хятадууд маш хүчирхэгжээд бас одоо өөрийн давмгайлсан бодлого явуулах юм бол Орос Америк хоёр ч нийлээд Хятадыг сөрөх бодлого явуулж болно. Тэгэхээр манай гурван хөршийн хоорондын харьцаа бол олон янзаар өөрчлөгднө. Тийм учраас Монгол бол төвийг сахичихна гэд хаанч юу ч болж исэн тоодгүй. Ингээд тийм бодлого явуулах биш. А тухайн үедээ оновчтой одоо тийм итвэхтэй нээлттэй бодлого явуулах хэрэгтэй гэдгийг тавчтай хэлье. Төмөрсөндөө. За би батхтаа үндсэндээ хоёр элчин сайдын хэлсэнтэй санал нийлж байна. Гэхдээ нэг зүйлийг зөвхөн тодруулж хэлэх хэрэгтэй юм юу вэ гэхдээ зэрэг Монгол улсад уулын гадаад бодлогын салбарт бол хууль дүрэм бол хангалттай байгаа. 1992 оны үндсэн хууль байна. Их сайн үндсэн хууль гэж би боддог. Ялангуяа гадаад бодлогын салбарт бол тэрийг бол баримтлаад явахад бол одоо бид зорсон зорилготой хүрнэ гэж би ингэж боддог. Баг зэрэг засах юмнууд байгаа. 92 оны үндсэн хуульд би бол танаа телевизээр олонудаа ярьж хэлсэн, тэгтээ хэлж хэлсэн. Эрдмийн хурал дээр 5 сарын 16-нд болсон хэлцүүлэг дээр ч бас хэлж хэлсэн. 2-3 асуудлыг тэнд засах ёстой, сайжруулах ёстой, улам боловсронгуй болох ёстой гэж. Монголд бол популизм хэрэггүй. Монголд бол волюнтаризм хэрэггүй. Монголд бол авантюризм хэрэггүй. Ийм юм гарч ирсэн Монголын гадаад бодлого. Өнгөрсөн 30 жилд бол ийм юмнаас бид салах ёстой. Ийм измүүд бол одоо бидний хорлож байгаа манай гадаад бодлого, манай Монгол улсын нэр хүндийг гутааж байгаа ийм үзэгдлүүд. Тийм учраас тэр үндсэн хуулиас ах ёстой гэж би хэлээд байгаа юм. А тэр хангалттай хууль дүрмийн үндслүүд байна гэдэг нь тэр гадаад бодлогын үжил баримтлал байгаа 94 оны. Их сайн үжил баримтлал байдаг. Тэгвэл тэрүүнийг бас засж өөрчлөх ёстой. Ялангуяа хоёр юм дээр. Жишээлбэл бид нар бол тэн дээр юу гэж бичсэн гэвэл 94 би тэрнийг одоо боловсруулсан улсуудын нэгэнлэлтэй улсын хурлаар батлуулсан. Тэн дээр одоо юу гэж бичсэн бэ гэхдээ зэрэг жишээ нь одоо хоёр хөштөгөө одоо тэргүүлэгч хэл хоёр хөштөгөө арилцахдаа бид нар уламжилт одоо уламжил тарилцааны уламжлыг харгалзна гэсэн юм бичсэн байдаг юм л да. Өөрөөр хэлбэл Орсыг нэгдүгээр зэрэг тавина гэж. Хоёр хөштөгөө Орс хэтгүй тэгтээ Орсыг тэргүүн зөвөнд тавина гэж. Гэтэл одоо 30 жилийн дараа эргэ харсан чинь Орс нь биш Хятад нь төрүүлээд явсан байгаа юм. Одоо баг 95% нь гадаад суултанд нь Хятад байгаа үстэ. Орс бол 2 дугаар баг хэддгээр баримт ч байгаа мэдхгүй. Ингээд одоо 90 блэд тавих юм бол а нэгдүгээр ийм иймийг бид одоо тухайн үед бол бид нь тэгж харагдчихсан. Тэр үжил баримтлыг боловсруулахт. Гэтэл 30 жилийн дараа ийм тис өөр юм болоод энэ хоёр улсын байрн солигдсон байна. Манай гадаад харилцаа. Нэг ийм сонь. Өөрөөр хэлбэл энэ гадаад бодлого чинь төлөвлөж болдгүй юм байна гэдгийг энэ харуулж байгаа байхгүй юу? Энэ бол бидний самарддаггүй юм байна гэдэг нэг сургамж байгаа юм энэ чинь. За нөгөө нэг юм болохоор бид бол одоо 90 онд одоо арчлал хамсгал энэ төргээл одоо улс орнуудтай бүх улс орнуудтай бүх олон улсын байгууллагатай нээлттэй харьцсан гээл АПЕКт хэлсэнэ гээл бичсэн. 30 жилийн дараа харсан чинь АПЕКт юу хэлсэхтэй манта. Одоо бидний аваагүй тэрэнд одоо эсүүлээгүй нөгөө талаасаа АПЕК гэдэг байгууллага ч өөрөө одоо тарж унахан холгүй юм болоод бас л одоо төлөвлөлтийн асуудал гарч байгаа байхгүй гадаад бодлогын. Тэгэхээр энэ бол их сургамжтай зүйл болсон байна. Гадаа дараа дараагийн үжил өрнөлтийг хийхдээ ийм имийг одоо бид бас бодолцох ёстой юм байна гэж. Нэг үгээр хэлвэл Монгол бол энэ олон измүүдийг явуулж болохгүй. Одоо яах ёстой гэхтэн зэрэг бие даасан тусгаар тогтносон одоо үндсэн хуулиа үжил баримтлуудаа
баримтсан одоо ийм л гадаад бодлого явах хэрэгтэй. Та бүхэн ямар байр суурь илэрхийлэх үү? Тэгэхээр Монгол улсыг өнөөдөр ямар гадаад бодлого явуулах ёстой вэ гэж тийм ийм асуулт тавьж байна тийм ээ. Тэгэхээр ер нь олон улсын нөхцөл байдал өнөөдөр ерөөсөө өдрөөр сараар өөрчлөгдсөн маш их юм өвөрмөц онцлогтой үед бол манай улсын гадаад бодлого бол одоо явуулах шаардлагатай болж байна. Ялангуяа одоо сүүлийн 90-аад оноос хойш манай Монголд бол энэ даяаршилын одоо үе эхэлж байгаа. Даяаршил гэдэг бол эрдэмтэд бол гурван үндсэн урсгалаар нь тодорхойлдог. Нэгдүгээрт бол хүний урсгал маш их хүчтэй болсон. А хоёрдугаарт эд юмсын хөдөлгөө гэдэг одоо бараа таваар одоо. За тэгээд нөгөө нэг асуудал нь бол одоо юу гэхээр гурван ийм л асуудал ярих гэдэг юм л да. За хүмүүсийн хөдөлгөөн гэдээ аваад үзэхдэр байна шүү дээ. Одоо эн чинь манай гадаад бодлогод манай үзэл баримтлал бол жишээлбэл одоо визний асуудал тий, консулын асуудал гэж маш их олон ийм асуудлууд одоо гарч ирж байгаа. За манай гадаад бодлого бол ерөөсөн өнөөдөр орчин үед заавал судалгаанд суурилсан ийм одоо гадаад бодлого явуулахгүй бол зүгээр одоо Монгол улсын гадаад бодлогын үзэл баримтлал, аюулгүй байдлын үзэл баримтлал гэсэн нэм ийм 2-3 баримт бичигт хөтлөгдөөд явах бол өнөөдөр бол шаардлага хангахгүй болжээ. Юуны өмнө манай одоо гадаад бодлогын хэвд бол олон улсын нөхцөл байдлын судалгааг маш их системтэй, эрчимтэй хийж түүнд тулгуурласан бодлого, түүнд тулгуурласан одоо шийдвэр гарах механизмыг тодорхойлох ёстой. Энэ асуудлыг би тэмдэглэж хэлмээр байна. За дараагийн нэг асуудал бол энэ олон орн бол олон улс орн өөр өөрийн онцлогтой, өөр өөрийн гадаад бодлогыг одоо эрх баригч явуулж байна. А тэр нь манай орон орны ард түмэнд бол тэр нь нийцэхгүй байна. Зарим нь нийцж байна. Ийм учраас энэ дэр гол асуудал бол ер нь эрдэмтдийн үзэж байгаагаар бол юу баадаг? Энэ үндэсний ашиг сонирхлын асуудал. Үндэсний ашиг сонирхол бол одоо тухайн орны иргэд тэрч байтхаа манай гадаадад оршин суугаа манай бүх Монгол үндэстэн нь бол энэ үндэсний ашиг сонирхлаа бол одоо хамгаалах. Эвэндээ энэ асуудлыг гадаад болохтойгоо одоо холбож үзэх хэрэгтэй. Үндэсний ашиг сонирхол гэдэг бол гурван үндсэн чиглэлээр явагддаг. Нэгдүгээрт нь одоо үндэсний ашиг сонирхол, хоёрдугаарт олон улсын ашиг сонирхол, гуравдугаарт нь бол дэлхийн ашиг сонирхол. Энэ гурвын одоо холбоос байж манай Монгол улс бол өөрийнхөө үндэсний ашиг сонирхлыг хамгаалсан жинтэй ийм гадаад бодлого явуулах ёстой гэдгийг би бол жоохон суур судалгаа талаас нь би энийг хэлмээр байна. Зөвхөн манай гадаад бодлого бол Орос хятадтай хязгаарлахгүй. Өнөөдөр шүү дээ асар их хурдстай хөгжиж байна. Тэгэхээр манай гадаад орчин бол үнэхээр маш огцом хурдстай өөрчлөгдөж байна л да. Би одоо 5-6 жилийн өмнө 2013-14 оны үйл явдлыг эргэн санахыг хүсэж байна. За Оросын холбооны улс Украины хооронд үүссэн асуудал. За Кримийг одоо Оросын холбооноос буцааж авсан. Тэгсэн. Энэ бол дэлхийн одоо бас олон улсын харилцаанд томоохон тийм эргэлтийн шин чанартай үйл явдал болсон. Тэгэхээр энэ бол Оросын холбооны улс Украины хооронд болсон үйл явдал манай гадаад харилцаанд шууд нөлөөсөн. За дараа нь Сирд улсын иргэний дай. Оросын холбооны улс одоо бас ойрох дорнодод өөрийн нөлөөгөө авчулж хадгалахын тулд Сирд цэргээ оруллаа. Ингээд Сирийн байдлыг тогтворжууллаа. За гурав дахь бас нэг томоохон сорилт бол одоо Трампын засгийн газрын бодлого. Энэ Трампын одоо Америк нэгдүгээрт гэсэн энэ бодлого нь одоо манай өмнө төр шаттай худалдааны зөрчил маргаан сүүлдээ одоо худалдааны дайнд хөргөж байна. Тэгэхээр энэ одоо Америк хятадын худалдааны дайны нөхцөл бид гадаад бодлого яаж авч явах вэ? Яаж зохицох вэ? Энд худалдааны дайнд биднэрт ямар үр дагавар авчрах вэ гэсэн олон сорилтууд тулгарч байна л да. Тэгэхээр өөрөөр хэлбэл манай гадаад бодлого төрөө ярьсан уусууд хэллээ. Ямиг харж хүлээх биш. Ухтаж амдуулж идэвхтэй тийм байр сууриас ажиллах хэрэгтэй болжээ гэдэг бид хэлсэн. Одоо ч зарим гадны хэвлэлд юу гэдэг мэдээллийн сайтууд дөрөл энэ Америк хятад хоёрын худалдааны дай бол Монголд ашигтай байж болох юм а гэсэн зүйлийг өчөөд байгаа шүү дээ. Монгол бол үүнийг бол хэрвээ ашиглаж чадвал гэсэн зүйлийг өгсөн ба. Зарим нь бол хэрвээ энэ
ингээ явах юм бол зөв юм да зэн гэдэг ч юм уу цод бол энэ бол их төлөгөө үзүүлнэ ч гэдэм юм уу эдийн засгийн хувьд бол юм байгаад байна. Тий. Жишээл одоо Вьетнамыг аваад үзье тий. Вьетнамд бол одоо энэ Америк хятадын худалдааны дайм бол бас нэг зарим нэг талаар бол тааламжтай. Вьетнамын одоо экспортыг нэмэгдүүлэх тийм бас одоо ашигтай байх жишээтэй. Тэр бид нар ч гэсэн одоо боловсруулах аж үйл дээр хөгжүүлэх цаашлал одоо нэхмэл, оюуны сүлжмэл эдлээ экспорто нэмэгдүүлэх бас тийм боломж гарч байгааг бол үгүйсэхгүй гэж бодож байна. Бод юм гадаа. Наа тэгэхээр энэ гадаад худалдаа гэдэг бол сая Баатар Элчингийн хэлснээр 30 жилийн өмнө хоёр систем хоорондоо өрсөлдөж байсан тийм үү. А тэгээд тэр үед явж байсан гадаад бодлого одоо таны хэлснээр саяын 30 жилд одоо дэлхий өөрчлөгдөж өөрөөр хэл хүн төрөлхтөн өнөөдөр хөгж иргэншлийн цоо шин эрин үеийнхэн эхлэлтэр байна. Аж үйлдвэрийн дөрөв дэх хөвсгөл одоо эхэлчихсэн энд одоо энэ орчинд улс орнууд яаж байр сууриа олох вэ? Ямар гадаад бодлого явуулах вэ гэдэг бол зөвхөн монголч биш улс орн болгон одоо энэ талаар сэтгэж байгаа. Тэгэхээр сүүлийн үед их давмгаалсан асуудал бол шинжлэх ухааны дипломат гэдэг ийм шир нэр томьёо орж ирсэн. Энэ бол бид нар одоо бодож олсон юм биш. Ирээсэн өнөөдөр хүндрэлтний өм тавигдж байгаа глобалны асуудлууд бол зайлшгүй энэ улс орны дотоод болон гадаад бодлогод шинжлэх ухаан их чухал үүрэгтэй юм байна. Ялангуяа эрдэмтдийн одоо зөвлөгөө одоо экспертиз юм үнэлгээ бол гадаад бодлогод бас их чухал үүрэгтэй гэдэг улс орнууд явуугаад үндсэндээ 3N шинжлэх ухааныг дипломатд яаж ашиглах вэ? Ямар боломж байна? Шийдэл одоо дэлхийн дулаар л одоо тэр шинэ өвчнүүд биологийн одоо төрөл анги багасч байгаа байдал сөлжилт энэ бүгд чинь зөвхөн дипломат шугамар биш ийм нэ тэрнийг дипломатын хэмжээнд ярихад эрдэмтдийнхэн одоо хүчийг ашиглаж тодорхой одоо тийм баримт факттай тулгуурлаж дипломат харилцаа хөгжих юм шинэ үе шаардж байгаа нэг шаардлага. Хоёрдугаарт нь бол дипломат ажиллагаанд бол өөрт нь одоо өөрийнх нь юунд бас шинжлэх ухаан байх ёстой. Тэр бол сая одоо энэ хүмүүсийн хэлдэг судалгааны томоохон баримт одоо гадаад яам ер нь гадаад бодлого одоо хариуцдаг байгууллагууд бол маш их судалгаатай байж ич аюун тушаал саяын хэн Батбаяр докторын хэлсэн одоо тэр хятад таас бол Америктийн одоо худалдааны дайн гэсний тухай зарлагдчих вэ шүү дээ. Энэ бол зүгээр тараамч биш. Энд чинь 40 60 хэдэн орны тэр хамруулсан дэлхийн худалдааны одоо урсгал, дэлхийн төлөв байдлын тухай том проект хэрэгжүүлээд тэгээд тэр тооцоо хийсний дараа за тэр 35% одоо импортыг явуул Америкт ямар өчрөх нь, хохирол өчрөх нь одоо Хятадд ямар хочрол амьдралын төвшөнд яаж нөлөөлөх нь гэх мэтэр бүх улсуудад энэ үнэлгээ гарцсан байгаа. Зүгээр манайхан манай гадаад яа манай одоо тэр бодлого боловсруулж уусад тэр проектын үр дүнтэй танилцсан уу гэдэг би мэдэхгүй. Энэ сарамсргүй зүйл биш. Сарамсргүй зүйл энэ чинь бол маш их энийг юу хэлээд байгаа нэхэр одоо бол судалгаа пакт энэ бол олон улсын харилцаа болон дотоодын асуудалд их чухал үүрэгтэй. Яг 21-р зуун бол цэвэр мэдлэгийн зуун, шин технологийн зуун, хэн өндөр одоо боловсролтой хүн амтай байна, хэн намуучны сайн одоо инженер хөтэй байна. Энэ улсад л хөгжил нээгдэж гадаад харилцаанд байр суурь ажиллахад бол ногоон гэрэл тусна. Тэгэхээр Дэмбрэл доктор, Бацангил доктор та бүхэн жишээл одоо манай сая оролцогчдын хэлж байгаа энэ судалгаа тавих, шинжилгээ ухаан дээр суурилсан байх, тэ? Төлөвлөхөд ер нь тийм боломжгүй гэсэн юм зүйлүүдтэй санал нэг байна уу? Энэ микрофон Төрөн доктор хэлсэн л дээ. Одоо хүртэл бол үнэхээр гадаад бодлогыг төлөвлөх бололцоогүй гэж. Үнэхээр өнөө хүртэл төлөвлөх ямар ч бололцоогүй гадаад бодлого Монголд байсан. Учир нь бол дэлхийг эхлээд харсан тийм том прогноз судалгааны баазгүй юм чинь яа төлөвлөх юм? Тийм ч салга байхгүй. Төлөвлөх арга байхгүй. Маргааш юу болохыг мэдэхгүй ийм гадаад бодлого явж ирсэн учраас одоо харин гадаад бодлогын суурин дээр байна шүү дээ.
ганцхан гадаад бодлогын мэдрэгчлүүд биш. Математикийн, байгалийн ухааныхан, ер нь дэлхийн орчны өөрчлөлтийг судалдаг тэр улсуудыг цуглуулсан прогноз хийдэг. Доор ихэд 30-40 жилийн шүү дээ. Эхлээд хятад 150 жилийн прогноз 1974 онд хийлгэжсэн байхгүй 150 шүү. 30-40 биш. Гадны дотоод хятадуудаа хятадын эрдэмтдийг нийлүүлж хагаад. Тийм учраас одоо бол төлөвлөх аргагүй байсан үнэн. Энэс хойш бол үнэхээр төлөвлөдөг, прогноз хийдэг ийм гадаад бодлоготой болъё гэсэн энэ эрдэмтдийн санал нэг байна л да. Тэмбэрэл та. За би бол арай жоохон өөрөөр харах гээд байна. 30 жил одоо алдаатай явлаа л гэж харах гээд байна шүү дээ. Одоо цааш нь цаг байхгүй, хугацаа байхгүй Монголд. Тогтхоо оршин тогтнууд байгаа асуудлаар тулаад ирчээд байна. Ийм үед бол одоо бид нэр арай өөрөөр одоо харах нэ гэж тий. Тэгээд гадаа тарилцаа гэхгүй ер нь л одоо энэ монголч нь энэс цааш юм байдлаар явах юм бол ер нь тусгаар тогтнол алдах хэмжээнд хүрчээд байгаа маа гэж. За тэгэхээр нэг 10-20 жилийн өмн байха японочуд ирсэн байхгүй юу. Танах ч одоо юм жижигхэн орн мөртлөө нэгдсэн үндэсний байгууллагаар улс орн газар нутгаа гадны одоо цэргийн бааз болон тий цөмийн зэвсэгтээ байрлуулахгүй гэсэн ийм том шийдвэр гаргуулж чадсан байна. Жижигхэн орон мөртлөө. Энийг одоо суруулжилмаар байна. Ямар хүмүүс байна гэж асууж ирж ийсэн. Тэгэхэд би судлахад Инс сайха Эрдэнэчлэн гээд ярьж ийсэн. Эрдэнэчлэн гоо туулзуулаад тэд нар үнэхээр одоо хүртэл бид Окинавааг Америкийн цэргийн баазаас чөлөөлж чадахгүй байна гэж явж ийсэн байхгүй юу. Тэгэхэр Монгол хүний ухаан бол юу ч хийж чадах байхгүй юу. Хэдийгээр бидний жижиг байлээ ч гэсэн тийм том бодлого хийж ийжээ. Гэтэ одоо би нэг юмнаас айгаад байгаа нь бол одоо үнэхээр тэр бодлогыг чинь хэн боловсруулах юм? Тэр чинь л одоо асуудал болоод байгаа байхгүй юу? Одоо дээшээ одоо их хурлаас гарч байгаа засгийн газараас гарч итгэхгүй байна. Олон янзын ажлын хэсэг гаргаж ийн, тий? Эсвэл гадаа дотоод явснаасаа гаргаад ирж ийн. Эсвэл одоо шүтээс шинжлэх ухааны нэг улсынхаа хэдний их сургуулийнхаа хүмүүсийг татаж явсараад эрдэмтэд эдмөн гэж гаргаж ийн штэ. Энэ явахгүй юм аа. Тийм болохоор бид нэр ирж байгаа нэлийн одоо судалгааг бол тэр бодлого боловсруулах гэдэг дээрээс судалгаа байх нь зөв. Гэхдээ одоо энэ манай энд олон жилийн туршлагатай хүмүүс байна. Одоо их цөөн байна. Үнэхээр одоо бодлого алдагдсан шүү дээ 30 жилийн хугацаанд. Тийм шээ боловсон хүчин чинь гарч ирч чадахгүй байгаа. Би болохоор тэр судлаачдын бэлдэж байгаа одоо олон улс судал гэдгээр магистр, доктор саяханас бэлдэж эхэлж байгаа сургууль байхгүй да. Ер нь Монголын хэмжээнд бэлтгэтэйгүй байна. За тэгэхээр тэр эрдэм шинжил ухаан ч одоо өнгөрсөн болоод байна. Ийм учраас одоо энэ сайхан оюуны цөөн тогон байж байгаа потенциалыг хайлт газар ажиллаж байгаагаас нь үл шалтгаална. Хаана ямар үзэлтэйгээс нь үл шалтгаанад ашигламаар байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо энэ баатар гоо одоо энэ цол мөн тэгээд одоо сайн тэр манай сургуулийн зохион байгуулсан хилцүүлэг төрсөн Эрдэнэчлэн гэсэн ийм сайхан олон жилийн туршлага ийм бүрдсэн хүнээсээ хийхгүй залуу хүн хийдэг гэд биш байхгүй да. Одоо энэ дээр маш том алдаа гарч чинь үндэ. Одоо тэг бол 2050 он хүртэл ажлын эсгээ нэг баахан энэ тентхийн сургуулийн багш нар орчихсон. Юу ч мэдэхгүй эсвэл баахан гадны том том сургуулийн нүрдээ тавьчихсан. Уу эдгээр ямар бодлого хийж өгөх юм. Тийм учраас одоо энэ оюуны маш зөөхөн потенциалтай байгаа. Маш одоо энэ сайхан арван туршлагыг тухайн үедээ хоримтлуулсан ийм хүмүүсийг л авч ашиглах явдал бол нэн чухал байна л гэж хэлэх гээд байгаа. Тэмдэглэл гоо та. За би бол гадаад харилцааны яамд 10 жил мөн гадаад харилцааны яамны системийн байгууллагад мөн 10 хэдэн жил ажилласан хүний хувьд өнөөдөр өндөрлөгөөс эргэ харахад бол одоо миний өмнөх ялсан улсууд бол энэ сүүлийн 30 жилд олон улсад олон улсын байдалд гарч байгаа өөрчлөлт шинжилтэд холбогдуулаад зөв зөвхөн асуудал ярьж байна. Энэ дотор энэ бодлогыг хэрэгжүүлдэг боловсон хүчний боловсон хүчний бодлого маш их туйлын алдагдсан байна гэж үзэж байна. Жишээлх юм бол өнөөдөр гадаадд томлогдож байгаа элчин сайдын яам томлогдож байгаа дипломат ажилтнуудын тухайн орны мэдлэг, хэлний мэдлэг маш дорой. Тухайн орны судалгаа байхгүй. Тэр бүх хэл бүр дипломатын наад захын одоо ярианы тэмдэглэлийг хүртэл бичиж чадахгүй. Тим хүн томлогдсон. Гадаадд томлогдож байгаа жолооч нь хүртэл машинаа барьж чадахгүй хүн. Би нэг 3 жилийн өмнө лөө Канадад хувийн ажиллаар очиход энд элчин сайд бол үнэхээр зүдэрч байгаагаа ярьж ирсэн. Ийм ажилтнууд гадаад харилцааны яамд маш их сургалснаас болж одоо саяны ярьж байгаа энэ өргөн хэрэгцээний бодлогыг хэрэгжүүлэх маш хүндрэлтэй. Дээр үед бол ер нь гадаад харилцааны яам гэдэг бол судалгааны байгууллага байсан, бүхэл бүтэн институт ажилддаг байсан. Ер нь олон улсын ИМО, Москвагийн олон улсын харилцааны сургууль төгсөөгүй гадаад хилтэй ажилтнуудын хувьд бол хагас бүтэн сайн байхгүй бидэнд хичээл заадаг.
тэрнийхээ үндсэн дээрээс одоо энэ туршлага жиж одоо ажилддаг. А тэр усуудаа бол ашигладаггүй. Одоо 10-20 жил тухайн орноор мэрэгшчихсэн тийм хүн томилдоггүй. Гаднаас дээрээс шахалтаар хэн нэг хүний дураар нь томилоод тийм явуулчихдаг. Тэгэл тэрийг бол жирийн үзүүлэлт гар хуруун үзээр бүх ажил явуулж ийн гэж үзэж байгаа. Тэгэхээр тухайн орноор мэрэгжээгүй, олон улсаар мэрэгжээгүй. А тухайн орны судалгаа байхгүй ийм байгаа нөхцөлд бол энэ боловсон хүчний бодлогод л эрс өөрчлөлт хийх шаардлагатай л гэж үзэж байна. Тэгэхээр би та бүхэнд одоо энэ дэлгэцэн дээр нэг би нөгөө хамгийн сүүл үед хэвлэлээр явж байгаа зүйл мэдээллүүдийг энд гаргаж ирсэн юм л да. Чиг нэг Монголын дипломатчид одоо тамхины найманд холбогдчихжээ гэхэл. Ингээд дүрстэйгээ зургтайгаа. Ингээд хар тамхи 70 кг хар тамхи тээвэлж бол баригдчихжээ гэдэг. Ингээд шүүгээд байгаа шүү. Олон улсад бол нэр хүнд нэг унцлаа гэдэг. Тэгэхээр төрүүн зэгийн багшийн хилдэг шиг энэ судалгаа хийгээд байгаа шүү. Судалгаа. Тэгээд тэр хувийн ингэж хувийн ашиг сонирхол биш, улсынхаа ашиг сонирхлыг нэн төрүүн тавьдаг. Дээр нь юу гэдэг олон улсын хэмжээнд томор одоо том тоглогчийн байр сууриас ханддаг. Ийм хүмүүсийг яаж бэлтгэх вэ гэдэг асуудал байна. Яаж бэлтгэх, хаана бэлтгэх юм гэж. Одоо юу гэдэг гадаадад ихтэй сургууль төгсөөд ирсэн хүмүүс байна. Үнэхээр чадалтай хүмүүс. Тэдрийг буцаа тэр улс оронд нь томилох юм уу? Монголдо бид нар бэлдээд үнэхээр одоо юу гэдэг нэг хар хайрцагны бодлыг алтан харгамжаа гэдэг шиг бэлдээд гадаад улс оронд явуулах уу? Яах уу гэдэг асуудал багт. Яаж энэ одоо юу гэдэг хүмүүсийг бэлдэх вэ? Энэ алтан харгамжааг яаж ингэ таслахгүй авч явах вэ гэдэг дээр та бүхэн санаагаа хэлээч. За би хэлтгүү. Тэгэхээр одоо сая цөмөрөө ярилаа. Гадаад орчин нөхцөл байдал их өөрчлөгдөж байна. Хурдан өөрчлөгдөж байна гэх. Тэгэхээр одоо Монгол улсын удирдлагад бол доороос нь энэ өөрчлөгдөж байгаа нөхцөлд ямар арга хэмжээ авах вэ, ямар ажил зохиох вэ гэд боловсруулад өгдөг тийм систем байх хэрэгтэй. Тэр систем бол манайд бол харамсалтай нь одоо маш сулч гэдэг юм уу, бараг байхгүй байна. Гадаад харилцааны яамны дэргэд дипломат актим гэдэг нэг хэдэн жилийн өмнө байгуулснаа цагаад одоо хаацсан байгаа үндсэндээ тий. Тэгээд одоо бол хувь хүмүүсэл одоо нэг айл ярьж байгаа л за манай энэ хүүхдийг л дипломат болгоё гээл зардал мөнгөө гаргаад сургаж байгаа болохоос улсаас тэндэн зардал мөнгө гаргаад эсвэл одоо ийм Оросд төгссөнийг хүнийг Америкт төгсгөөд эсвэл одоо Японд сургаад Хятадд сургаач гэдэг юм уу ингээд улсаас бодлоготой боловсон хүчин бэлдэж байгаа тэр систем бол устцсан л да. Устцсан байна. А тэр тэгэхэд ийм одоо нэг тодорхой гүн нөхцөлд бол хувийн эрх ашигаа бодсон, хувийн ашиг сонирхлоо бодсон тал нь давамгайлаад тэгээд тэр томилтон дээр одоо машина барьж чадахгүй жолооч эсвэл тухайн орныхоо хэлээр ярьж чадахгүй дипломатууд томилогдоо явчихжээ шүү дээ. Одоо би бол Оросд элчин сайд байсан хүн бас нэг 2-3 жилийн өмнө очиход орчуулагч хэрэгтэй байна гэж ярьж байгаа. Тэнд нь одоо 30-40 дипломат байхад цөөхөн хэдэн хүн нь өөрийнхөө ажил албыг Оросоор амжуулдаг. Бусд нь бол Орос хэлж байхгүй хүнийг Оросод томилцсан баг. А тэгтэл одоо Монголд ирж ажиллаж байгаа аль ч улсын элчин сайдын яамчин бол дээр үед бол их ангалтгүй байсан. Одоо бол бүх хүмүүс нь монголоор ярьдаг болсон. Монголд одоо тусгайлан Монголын талаар бэлтгэгдсэн. Тэгээ нэг хүн 2-3 удаа томилогддог. Албан тушаал ахиад асуудал нь улам нарийсаад ингээд явдаг байгаа шүү. Тэгэхээр хуучин бэлдсэн улсуудаа ашиглахаа болсон. Энэ бол одоо манай гадаад харилцааны одоо маш харамсалтай тийм тал байгаа. Тэгэл одоо маш олон институт төрийн бас байгууллагууд гэдэг чинь судлаач байгаа шүү. Одоо ингээд та бүхэн ийм дуршлагтай технологиудыг яагаад одоо ашиглахгүй байгаа? Тэгээ гадаад яамд бол тийм байхгүй. Яагаад хэрэгтэй гэж үздэггүй? Одоо жишээ нь ийм байгаа. Дээр үед бол манайх одоо 30 жилийн өмнө гадаад явдлын яам гэж байхад нэг 130 дипломат л ажилладаг байсан. Одоо 30 жил өнгөрчөөд байхад бүх яамдууд бараг 2-3 дахин өссөн байхад гадаад яам нөгөө 130 хүнтэйгээ л байж байгаа. Тэгээд тэрийг бэлддэг сургалт байхгүй тийм дипломатын академигүй улс орон гэж тусгаар тогтносон улс орон гэж бараг хавар байх. Одоо би генералуудтай ярилцлага гэж генералууд бол хизээж тэтгэвртэй гарддаг юм байна. Дипломатч элчин сайдрыг бол би бол бас хизээж тэтгэвртэй гарахгүй байх гэж үзэж байгаа. Юу гэхээр та бүхэн бол туршлага амьдралаараа олж авсан энэ туршлага бол хизээд бол хэрэг болох учраас та бүхнийг л одоо төшөх байх гэж бодож байгаа байхгүй. Яг генералуудтай айлтган та бүхэн бол тэтгэвт гарах эрэхгүй хүмүүс баг тийм үү? Тэгээд
Бид нар бол өөрснийхөө сайн дураар энэ тэнд илтгэл тавиад одоо ялангуяа сүүлийн үед энэ манай ихтэйд сургуулиуд аваа санаачлагтай ба улсын их сургууль, Эрдэмийн их сургууль, за хүмүүнлэгийн сургуулиуд энэ гадаад харилцааны асуудлаар хилцүүлэг яваад байна л да. Хилцүүлэг явах нэг асуудал. А тэрийг бодиттой санал санаачлаг болгоод одоо улсынхаа удирдлагад өгж байгаа тийм нэгэ тинк танк гэд байдаг. Тийм юм уу эрдэм шинжилгээний байгууллага санал боловсруулдаг тийм байхгүй гоо шүүд. Тэгээ энэ их хурлч одоо гадаад байхыг тодорхойлно гэсэн байгаа шүүд. Судалгаач байхгүй болсон. Тэгээ судалгаагүй одоо судалгаа хэрэгтэй байна гэдэг байгаа шүүд. Улс төрний их ашиг нэн тэргуунд тавих ёстой. Цаашлаад дэлхийн бүс нутаг гэдээ ингээд явах ёстой байтал одоо бид нэр зөвхөн Монгол дотроо ингээд эрүүл хийгээл ингээд байгаад хэцүү шүүд. Тэр юу болж байгаа нөхдөрөөс одоо төрөөчийн удирдлагууд доороос нь санал санаачлага ирэхгүй болохоор аргаа аврахтаа өөрснөө гинт гинт санал гаргаад одоо манай төрөөчийн ерөнхийлөгч одоо банкын төвийг сахин гээл гаргасан. Тэрийг бол доороос нь боловсруулад болон болохгүй гэдгийг хэлэх тийм нөгөө систем нь байхгүй болсон. Гадаад тий гадаад яамны нөгөө тэрийг боловсруулах болох болохгүйг нь хэлж өг чадвартай улсууд нь ихэнхэнд итгэврт гарцсан. Бусад нь одоо ийш тийшээ явцсан ч байдаг юм уу. Тэгэхээр арга аваарал жишээлбэл ерөнхийлөгч гинтхэн өөрөө санал санаачлаг гаргал болохгүй шүү дээ. Тэгээ би бол тэр санал санаачлагыг арга аваарсан асуудал байх л гэж ойлгосон доо. Тэгээ би уг нь бол сургууль нэг байхгүй ч биш байгаа юм л да. Монгол улсын их сургуулийн дээргэд 1993 онд улам улсын харилцааны сургууль гэж байгуулсан юм. Баяс багш бит хоёр байгуулсан. Би анхныхын тэнхмэр хэрэглэгч байсан. Өөрөөр хэлбэл тэр сургуулийг үүсгэн байгуулсан. Одоо болтол явж байгаа, байж байгаа шүү тэр сургууль. 5 дугаар байр гээд, их сургуулийн 5 дугаар байр гээд. Олон хүн төгссөн байх хэвээр. Тэндээс хойш. Би 3 жил ажилласан тэнхмэр хэрэглэгчээр тэгээ би одоо гадаад явны хүн учраас томилгоо томилт аваад Москва руу явсан. Тэндээс хойш олон хүн солигдсон сургалтаа байна лээ. Тэгээ тэр хүмүүс хайчих. Гэхдээ хамгийн гол нь тэнд төгссөн усуудыг гадаад ям авдаг л байхгүй юу? За гадаад ямд нэг ийм 3 юм багш байгаа. За нэгдүгээрт бол мөнгө төгрөг өгч ордог. Мөнгөний би монетаризм гэж хэлдэг. Хүүхдүүдэд оруулдаг. За хоёрдугаарт нь бол наадахч юм байж та улс төрийн намын томилгоо байж идэг. Улс төрийн нам гэдэг нь засгийн эрхэнд гарсан нам сонгуулиар өөрийнхөө одоо намын одоо ямар нөхд гэдэг үлээ тэр нөхдөө одоо шургуулдаг. За энийг ийм юм байгаа. А 3-дугаарт болох тон зэрэг танил талаа шургуулдаг. Ахトゥ амраг садн ахан дүү одоо юу гэдэг нь тэр ингэж эндээс бол жинхэнэ сургуулиуд төгсөн хүүхдүүдээс авдаггүй. Ийм учраас надад одоо энэ боловсон хүчний нуглаа завхрал гарч байгаа байна гэж би тэг чууда бодож байгаа юм. А тэгтээ одоо тэр Монгол улсын их сургуулийн олон улсын харилцааны сургуулийн нөхөд намайг сонсож байгаа байх гэж найдаж байна. А тэр юу нөхдөн зэрэг багш нарынхаа чадвархийг дээшлүүлэх ёстой. Тэр сургууль бол. Ягдвал мэрэгжлээ дээшлүүлдэггүй тийм усууд бол тэр хүүхдүүдэд одоо хичээл заана гэдэг бол хэцүү шүү дээ. Энэ одоо даяаршлын ертөнцид энэ мэдээллийн 90-100-д хүн байнга тархиа цэнгэлж, байнга ном марж, байнга сурч, байнга боловсрч байх хэрэгтэй байхгүй юу? Би хүртэл өглөө одоо 5-6 цагт босоод интернетээ салахгүй шүү дээ. Жишээл. Уу ин гэдэг хүн байхгүй. Одоо тэр сурах бичгч байхгүй. Уу тэгэхээр одоо эн чинь яаж одоо тэр гаргаж байгаа бүтээгдэхүүн яаж өлегтэй юм бэ? Одоо тэгээд тэрийг яаж гадаад юм авах юм бэ? Тэгэхээр одоо шүү дээ. Хэлний талаасаа, мэрэгжлийн талаасаа зан суртахууны талаас ухамсарын талаас эн чин гадаад ямд орно гэдэг чин ганцхан хэлний асуудал биш шүү дээ. Эн чин мэрэгжлийн байгууллага шүү дээ. Эн чин мэрэгжил дипломат гэдэг чин. Тэгээд дээрээсээ ухамсарын асуудал. Сая улсууд ярьж байгаа. Хар тамхины 8 айлг нь, тамхины янжуур тамхины 8 айлг нь эн чин мэн шүү дээ. Ямар ч хуулийг одоо хуулийн дээгүүр байдаг нэг юм байдаг юм шүү дээ. Тэр бол хүний ухамсар байдаг. А ухамсартай хүн бол хизээч юм хэрэг хийхгүй. Тэр харт амх зөөхгүй, янжуур амх зөөхгүй. Тэгж одоо мэдхгүй байж жолоочор Канадад явахгүй. Ухамсар байхгүй гэн харгаа энэ штэ. Ухамсар гэдэг чинь болвол хүмүүжлэр дамждаг. Энэ чинь боловсруулаар дамждаг. Их олон юм дамжиж яаж энэ чинь ухамсар суудаг байхгүй юу? А тэр ухамсаргүй нөхдөвдөр гадаад юм дүүрсэн учраас энэ хамаг асуудал гараад байна л гэж бодож байна. А. За. Кай гот. Улс уучны асуудал дээр нэг санаа хэлмээр санагдлаа да. Энд юу гэсэн карьерийн системийг бий болгохгүй болвол энэ юу гэсэн явахгүй. Карьерийн систем гэдэг бол заашгүй гадаад яманд бол хуучин байсан. Нөгөө мэрит тогтолцоо. Мэрит ерөөс тийм мэрит тогтолцоо. За нэг оронд явлаа. Одоо дипломат ажилтнаар явна. Дараагийнх нь нэг оронд явлаа. Нарийн бичгийн дарагч мөнгөд ахиулсаар байгаад хамгийн сүүлд за энэ хүн боллоо.
За тэгвэл элчин сайдаар тавь, зөвлөхөөр тавь. Улс төрийн асуудал хариуцнаа тавь. Ингээ явдаг байсан л та. Ийм зүйл бол байс сууч. Одоо энэ бүл саяын одоо хүмүүсд ярьдгаар энэ байхгүй болсон учраас энэ одоо гадаадд бол янз бүрийн хэл ам хэрүүл зугаан гарч байна. Тэр тийм юмд орооцож байгаа хүмүүс ч одоо хайрын байна. Тийм юмд орооцолж байгаа Монгол улс бол бүр хайрын байна. Тийм учраас гадаад бодлогын үрдүнтэй байна уу юу гэдгийг бол гадаад улс орон, гадаадын иргэд, одоо дэлхийн хүмүүс монголчуудыг, монгол улсыг хэр үнэлж байна вэ? Монголчуудын нэр хүнд өндөр болж ирж байвал гадаад харилцааны бодлого сайн явж гэнэ гэж ойлгомоор. Тэр хэмжээнд л гадаад бодлогыг одоо авч явах юм учиртай л гэж бодож байна л. Тэгээ тэр маань өнөөдөр дутаад байна. Одоо бол элчин сайд чи юу гэдэг ингээд шүүмжилдэг. Эсвэл шагнал маягаар явуулж шít. Эсвэл тгшүүлэн зайлуулах маягаар хүмүүсийг элчин сайд одоо атчаа матчаа гэдэг ингээд тавьж яана гэдэг ингээд шүүмжлээд байгаа шít. Ямар ч шалгуур авахгүй. Тэгээ олон элчин сайдууд ирсэн юм чи юу нэмар шалгуур тавих хэрэгтэй юм. Элчин сайд бүр доод жолоочтой жолоочтой бол одоо дүүрч. Элчин сайдууд гээд Монгол улсыг төлөөлөө тэр улс орнд сууж байгаа хүмүүс ямар шалгуур тавих юм бэ? Хүнийх нь хувь ямар хүн байх вэ? Яаж явуулах вэ гэдэг нь. А өнөөдрийм одоо сайхан оюуны потенциалтай хүмүүс ирсэн учраас арай жоохон ойгоо өөрчлөл гэж бодоод байна тий. Чи хэллээ. Ягаад гэвэл ер нь одоо аливаа улс биш та хамгийн чухал хоёр зүйлийг алдаад байгаа юм а. Тэр шинжлэх ухаан, боловсрал хоёроо. Тэхээр чил бүгдээрээ унчихдаг. Бүх салбар адилхан. Одоо өнөөдөр бид нэр гадаад харилцаа, гадаад бодлого ирж байгаа боловч бүгд адилхан шүү дээ Монголд. Эний тухай бид нэр зөндөө яриад байгаа. Гэхдээ өнөөдөр 3 сая хүнтэй монголчин сая гаруй хүүхдгээд одоо тэгэхээр ч одоо нэг сая гаруй одоо Монгол авчих гэж байна шүү дээ. Тийм учраас энэ Монгол оронд ерөөсөө тэр насны асуудал баймиргүй байгаа юм. Хүн болгон хөдөлмөрч, хүн болгон одоо өдөрж сурч, олон олон дээд боловсрал эзэмшиж, олон хэл мэдчихэж амьдрах гэж байгаа орчинд одоо ямар нэгэн тийм одоо хүнл байвал амин чухал байна шүү дээ. Ийм улс орон шүү дээ. Тэгэхээр ч одоо нэг баахан хорндоо хувааж хайчихаад ийм бүх хөдлөн бол дээрээсээ төрн зангидах хэвээр маа бодлогоороо байгуулах шиг юм Монголд байхгүй штэ. Зөндөө байгуулах байгаа. Бара хүн болгоны хүрээлэн төвтэй. Тэрий ч н одоо байгуулахын тулд байдаг биш. Тэрий ч н одоо альдийн нэгтэх үү? Алийн одоо татан буулгах уу? Хаана яаж хүчээ хайх уу? Гэж ингэж энэ төрийн нэгцэн бодлого ч ялгуулчихдээ штэ. Бид нар зөндөө хилдэггүй ш хилдэг. Гэтэ тэр нь бол шинжлэх ухааны үнэн гарахгүй бай. Яг одоо нэг судлаач зүтгээд байгаа хүнээс сонсохгүй байгаад л хамаг учир оршоод байгаа юм. Тийм учраас Монгол бол оюуны потенциалтай хүмүүс байна, байхгүй биш. Гэхдээ харин их цөөхөн болж байгаа шүү л гэдэг би дахин дахин хэлээд байна шүү дээ. Тэгээ ийм учраас одоо үнэхээр Монгол улсыг хөгжүүлээ, Монгол улсыг авч явъя гэж байгаа бол Монголын төр одоо өөрөөр харах ёстой. Түүнээс биш бидний ийм жижигхэн тархаа, бутархаа асуудлаар яриад тэрийгээ бүр хорвоо ертөнцийн амар том асуудал шиг болгоод бүх телевиз зарайдуучин тэр лөө хошуураад нэг ганц хартам их одоо наатах чи харахаа бид нэгийг яриа суужих сонирхолгүй байхгүй юу? Ийм учраас энэ телевиз, олон нийтийн мэдээллийн хэрэгсэл бүгдээрээ арай гол юм руугаа чиглээд явчих юм бол энэ улс орн чинь бас засрах, залруулах чиг газар болох байх талаа гэж бодоод байна шүү дээ. Уучлаарай тогтхын тулд. За бид гадаад харилцааны дотоод аспект руу нэлээ их анхаарлаа хандуулад байна. Өөрөөр хэлэх юм бол боловсон хүчин энтертэй холбогдсон асуудлуу. Би бол гадаад харилцааны гадаад аспект руу нэлээд анхаарах шаардлага байна гэж үзээд байна. Ялангуяа тэр судалгаа гэдэг тал дээр бол одоо би их анхаарах ёстой гэж бодоод байна л да. За жишээлх юм бол бид Горбачев гэж мундаг үдирдэгч гараад ирсэн. Социализмыг сайжруулна гэд өөрчлөлт шинжилт одоо ил тод байдал гэдэг бодлого гаргаад явсан. Эцсийн үр дүн нь зөвлөлт бодлоос задраа онцгсан. Зөвлөлтийг задарч өгнө гэж мэдчихсэн хүн Монголд хүн байгаа юм, тийм хүн байгаа юм уу? Тийм хүн хинч байгаагүй. Хинч зөвлөлтийг задарч өгнө гэж ойлгож байсан юм байгаагүй. За гэтэл өнөөдөр Ши Жинпин гэдэг хүн авилахлын эсрэг асар том компанид ажил явуулж байна. Энэ нь Хятадын коммунист намыг аварна. Тэгэхгүй бол энэ авилгалдаа идээд Хятадын коммунист намын нэр хүнд нь байхгүй болоод ингээд Хятадын коммунист нам дуусчих гээд байна гэж. За гэтэл Си Жинпиний энэ бодлого Горбачев шиг байдлаар дуусчихыг байх газаргүй. Энийг судалж байгаа байгууллага хүн байна уу? Хэрвээ энэ унаад Хятад нь задардаг юм уу яадаг тийм болов яах вэ гэдгийг судалж байгаа байгууллага хүн байна уу?
имид юмиг бид судалж манай эцэг хоёр одоо энэ шууд залгаж байгаа орчин гэв гинэч яаж өөрчлөгдөж болох вэ гэдгийг судалж байгаа тэм юм байна уу гэдэг бол их анхаарал татж байна. Шилхэлтэй баган хүрээлэнгүүд байдаг биз дээ энэ ч одоо. Гэхдээ энэ сэдвийг судалж байгаа гэхэд бол би их хэрэгжилж байна. За хоёр дугаарт за сая тэр зөвлөлтэй дэлхийн одоо 3 дахь гүрэн мөрөнг гэж яриад байна. Үнэн хэрэгтээ бол одоо тийм биш болчоод байна л да. Ер нь Монголын гадаад дуудлага чинь өөрөөс нь хамаардаггүй шүү дээ. Орос хэд хоёрын харилцаанаас Монголын гадаад дуудлага хамаардаг. Тэр хоёр муудалцах юм бол бид одоо зөвлөлтийг түшдэг. Тийм ээ. За тэр хоёр харилцаа сайн гайгүй болоод ирвэл гайгүй. А гэтэл өнөөдөр харилцаа нь хэд сайн болчиход байна. А гэтэл хэд сайн болохдоо тэнцвэртэй хоёр гүрэн биш. Нэг нь одоо ихээхэн сул орчихсан, нөгөөх нь ихээхэн хүчрэгдэж байгаа ийм хоёр гүрэн болж өрчихөд байна. Тэгтэл одоо гадаадын судлаачид одоо юу гэж хэлээд байна вэ гэхээр за Орос бол айгүй бол алсд орнод Сибирь хятадд алдах байдалд орж магадгүй байна гэж. Тийм ээ. Тэр нь юутай холбоотой гэхээр 2014 онд Оросын холбооны улсник 1% батлсан. Тэр нь Орос, Сибирь, Аласт орнуудад орж ирэх гадаадын ажилчдыг квотгүй, хязгааргүй болгоцсон. Тэрнээс үүдэд өнөөдөр Аласт орнуудад хятадын 2 сая ажилчид ороод ирсэн байж байна. За зөвлөлтөл яг харахад өчиргүй хүчрэхг үрэ юм шиг харагдаад байгаа үнэн хэрэгтээ тийм биш байгаа. Зөвлөлтийг их гүрэн шиг харагдуулж байгаа ганц фактор бол одоо цөмийн зэвсэг байлдааны одоо зэр зэвсэг техник тэрүүгээрэл одоо цэргийн чадвар тий цэргийн чадвараа л одоо их гүрний маягтай а бусад бүх зүйлээрээ бол тэр чадвар алдсан. Дайжаа Аазад зүйл юу Орос бол Аазын том гүрэн байхаа байсан. Одоо энэ зүү хойд Аазад хийж байгаа худалдаа намыг харахад Орос бол 10% доор л байж байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ зүүн хойд Аазын харилцаанд Орос бол байхгүйтэй адилхан байгаа. Байхгүйтэй адилхан. Тэр одоо Москва тэндээс одоо энэ алс орнууд Сибирь лүү хэрэгсээч юмын зөөнд гэдэг бол тэр ачаалын одоо тэр өртгийн даах чадлаггүй болчихсон. А тэрийг нь хэн хийж байна? Ийшээ нэвтэрч орсон хятадын худалдаачид хятадын одоо хүмүүс л одоо тэр өргөн хэрэгцээний бараа өөр бусаж юу байдгийг тэр юмыг одоо хангаж байна. Тэгэхээр ийм нөхцөлд бол та энэ болж байгаа процесс энэ болгоныг судлах хэрэгтэй. Нарийн судлах хэрэгтэй. Нарийн судлах хэрэгтэй гэж тий. Тэгэхээр одоо тэр одоо сая хууль гэж ярьлаа тэрийг одоо зөвлөлтийн Оросын өөрийнх нь одоо судлаачвал энэ бол одоо Хятадд алс орнууд Сибирийг өх үүд хаалга нээчихлээ гэж тэгэд дүгнэж байгаа ч шээтэй. Хэрвээ тийм байдал бий болоод Монголын араар ингээд Хятад чинь Сибирь хүртэл эзэлчих юм бол Монгол ямар бодлого баримтлах хэрэгтэй. Яах шастай. Эний чинь бид маш нэрийн судлах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр за. Ер нь бол гадаад бодлого гэдэг шинжлэх ухаан чинь байна шүү дээ. Хоёр үндсэн одоо бүрэлдэхүүн хэсэгтэй байдаг юм. Нэг нь бол гадаад тал нь байдаг. Тэр гадаад талын нь бол улс төрийн шинжлэх ухаан судалдаг юм. Дотоод тал нь байдаг. Тэр нь болохоор нийтийн удирдлага энэ тухай шинжлэх ухаан судалдаг. Өөрөөр хэлбэл энэ хоёр шинжлэх ухааны нийлбэр дээр гадаад бодлого чинь явдаг юм шүү дээ. Тийм учраас дан ганц гадаад юмын судалж хаад дотоодын орхитол болохгүй. Дотоод аспект гэдэг бол бүр чухал. Яг гэвэл боловсон хүчин тэр бодлогыг чи явуулдгий. Тэр хүний нөөц чин тэр бодлогыг чи явуулдгий. Юм мэдхгүй хүн бол бодлого явуулах чадвар байхгүй шүү дээ. Ханс Моргентау гээд Харвард их сургуулийн профессор байсан. 50-аад онд. Нэг алдартай ном бичсэн. Тэндээ дипломат гэж хэн бэ? Дипломат гэж 3 юмны нийлбэр гэж байгаа. Нэгдүгээр дипломат хүн бол эх орно мэддэг хүний хэлдэг. Эх орно бүр баруун солгоогүй мэдэх хэвээр. Газрын баялгаас авхуулаа сансрын ертөнц хүртэл мэдэх хэвээр. Баян үлгээгээс авхуулаа дорнд хүртэл мэдэх хэвээр. Хөвсгөлөө авхуулаад өмнө гом хүртэл мэдэх хэвээр. Ийм хүн нэгдүгээрт. Хоёрдугаарт тэр түн шорно мэддэг. Гарын арвынд хорвуу шигэ мэддэг. Түн шорныга хинтэ. Хятад суух гэж байгаа бол хэлтийга. Орос суух гэж байгаа бол Оросыг мэддэг юм байна. Гуравдугаарт энэ хоёр улсын Монголын Хятадын нөгөө Монголын Оросын тэр одоо эрх ашиг юун дээр авцалдаж байна, нийлж байна, юун дээр зөрж байна. Тэр нь гаргадаг мэддэг хүн байх ёстой гэж. Өөрөө л өөрийгөө мэдэх ёстой, өрөөсгийг мэдэх ёстой, дундаас нь чи энэ хоёр юугаараа зөрж юугаараа авцалж явах ёстой мэдэх ёстой. Тэндээсээ бодлого чинь гарах ёстой. Энэ хүнийг бол дипломат хүн гинэ гэж.
Тэгэхээр ийм хүнийг бэлддэг сургууль байх ёстой л байхгүй юу? Хэргийн учир эндэл байгаа юм. Тэндээ тэр хилмэл бол хоёр дугаар зэргийн асуудал. А тэр стратегийн одоо хөвд сэтгэдэг, боддог тийм дипломат байх ёстой л байхгүй юу? Хамгийн гол нь. Ийм л хүнийг одоо бэлддэг ёстой. Ийм л хүнийг дипломат хүн гэж хэлнэ. Өртөөл юм. Тэндээс хагас дутуу англиар ярьдаг, хагас дутуу испанаар ярьдаг, дохоогоор өөр улсын дипломатуудаа харьцдаг хүнийг дипломат гэдэггүй юм. Ерөөсөө л энэ асуудал. Бацангал. Сайхан хэллээ. Гэхдээ энд нэг юм байгаа юм л да. Үнэхээр биш өөрийгөө мэдэхгүй хүн өөр хүнтэй хайсан гэж уулаас байдгүй байхгүй юу? Бид гэхдээ өөрийгөө мэдж ийнгүй юу гэдэг чинь хамгийн том асуудал байдаг байхгүй юу? Улсын хувьд бол үнэхээр Монгол улс бол Монгол улс маань ямар утга учиртай улс юм бэ гэдгээ бүрэн гүйцэд мэдчихээж дараа нь харин гадаадтай ярьж болж байгаа. Яг л гадны улс бидний чинь биднес илүү мэддэг юм аюул бас байдаг байхгүй юу? Хөндлөгөө сарна гэж юу? За зүгээр яагаад шинжлэх ухааны энэ олон хүрээлэнгүүд байгаа мөртлөө юм болохгүй байна? Би тэнд байгаа ажиллаж байгаа тэр залуу настай улсуудын шүүмжилэмгүй байна. Зүгээр нэг л юм дутаад байгаа байхгүй юу? Бидний дахин гадны шинжлэх ухаанаар явж байгаа, гадны онлоор явж байгаа өөрийн гэсэн үзэл байхгүй, өөрийн гэсэн зарчим байхгүй, өөрийн гэсэн хараа нүд одоо энэ чинь дэлхийг хараад бидний монгол хүний нэг хараа гэж байна шүү дээ эхүүд минь. Тэр нь байхгүй чинь шинжлэх ухаан чуулаас хөгждөг. Хүний юмыг цааш нь гоё болгож болно. Жохон урагшлуулж болно. А хизээч хүний юм бол хүний юм үлддэг байхгүй. Тиймээс манай судалгаа бол дотоод гадаа аль нч гэсэн байна шүү дээ. Яагаад явахгүй юм бэ? Бидэнд өөрийн шинжлэх ухааны дэг сургууль үнэхээр байхгүй болчоод гаднаас жоохон авсан юм одоо барыг дуусчихна. Улсаас авсан тэр мундаг мундаг мэдлэгээ барыг дуусчихна шүү дээ нөхдүүд минь. Тиймээс энэ яагаад судалгаа явахгүй нь, яагаад сургууль болохгүй нь, яагаад багш нь хөгжихгүй нь гэж юудэл юм. Багш сайхан хэллээ шүү дээ. Сурах бичиг хүсэл байхгүй. Ичгүй хүний сурах бичиг орчуулчаа сайн орчуулж чадахгүй. Тэгээд нэрээ тавина. Одоо тэгэхээр яах вэ гэж бодсон гэлд. Одоо тэгтээс хэлмэ шүү дээ. Үнэхээр боловс хүч нь бэлтгэс гадна одоо судалгаа хийж байгаа улсууд дотоос үнэхээр тэг суур юмаа жоохон мэддэг улсууд нь цугламаар байгаа байхгүй тустаа. Ихтийн сугалд эн тэнд ингээд тараад бужигдсан улсуудаа цуглуулмаар байна. Засаг түрний нэг дэмжмэл байна. Тэрнээс биш үү? Зүгээр улсын мөнгөөр юм хийж байгаа нэгтээ Монголыг алж байгаа, Монголын боловсрол их хойш нь татж байгаа энэ улсуудыг зогсоомор байгаа байхгүй юу? Бидний тэдний чинь харж байгаа ганцхан бидний чинь одоо эрдэмтэн одоо судлаачдын хувьд бол нэг буруу зам байдаг байхгүй юу? Хүнийг муу хэлж чаддаг. Нөгөө ядарсан тэр амтны чинь одоо муулаад яах юм бэ? Гэтэл нөгөө чинь Монгол хүүхд талаад Монголын боловсрол шинжлэх ухааныг алаад байгаа байхгүй юу? Тэгсэн мэт л ичнэ гэж байхгүй. Тэмчис тэр гайгүй эрүүл сарвал настай залуучууд нь уулын тустай байна шүү дээ. Цугламаар байгаа байхгүй юу? Тим систем нь одоо хонд алга байна. Ийм аяга зүрн солонч гэсэн хөө хэллээ шүү дээ. Цугл одоо ихтэй сугуулдаар байж байгаа нь ярилцлах хилцүүлэхэд л нэг очих юм. Яг цаана тийм институт байхгүй шүү цуглуулдаг. Толгой муутай хамаа алга. Монголд хор болгоод байгаа тэднийг зүгээр зайлуулахтай биш шүү дээ. Зүгээр замаас холдуулдаг тийм систем байх хэрэгтэй байхгүй юу? Мэргэжлийн чаддаг ярьдаг хүмүүс нь юм а яриад нийлэх нэгтрэх хэрэгтэй юм тийм үү? Тэр үүг сая яригдлаа шүү дээ. Судалгааны хүрээлэнгүүд олон байдгийн гээд. Яг гадаад бодлогын гадаад энэ асуудлаар судалгаа хийж байгаа хүрээлэн цөөхөн байгаа. Хангалттай биш байгаа. Тэ. Тийм учраас янз бүрийн одоо санал санаачлаг өндөр түвшинд боловсрогдсон тийм зүйл ховор байгаа даа байхгүй юу? А ер нь бол бид нар ингэсэн байгаа шүү дээ. Улс төр дипломатын аргаар одоо аюулгүй байдал тусгаар тогтнолоо хангана гэд одоо сүүлийн 30 жил явж байгаа. Тэгтэл энэ 30 жил тэр хангах ажил чинь маш их нэмэгдсэн байтал нөгөө социализмын үед зөвлөд улсын коммунист намын бодлогоор баг явж исэн үе шиг л нөгөө нэг 130 дипломат нөгөө нэг 2-3 хаан институт ч байгаад байгаа байхгүй тий. Тэгэхээр бид нар бол энэ улсын чанартай хөрөлөнгүүдийг нэмэх ёстой. А тэрнээс гадна нөгөө хувийн төрийн бус байгууллагын шугамар юм уу think tank гэд байдаг тий. Тим санал боловсруулдаг олон нийтийн байгууллагууд юм уу эсвэл одоо энэ ингээ эрдэмтэд өөрснөө санаачлаад одоо манай инг сайхан гээд элчин сайд хөксүүлдгээ нэг байгууллага байгуулчаал зүүн хойд Азийн цөмийн аюулгүй байдлын талаар санал санаачлаг боловсруулал явдаг шиг одоо энэ дуршлагтай дипломатууд одоо тийм бололцоог нь олгоод хувийн хүрээлэнгүүд байгуулад нэх олон хүнтэй биш те тэгээ тэрийг одоо ерөнхийлөх засгийн газар гадаад яам авдаг энэ системийг бий болгохгүй бол би үнэгээ шүмжлэхдээ чаддаг. А яг одоо юу хийх гэхээр боловсрогддог тийм бүтц байдгүй, хүрээлэн байдгүй, боловсон хүчин байдгүй. Тэгэл би үнэгээ муулаад залуучууд нь гөхсчүүлээ муулаад, гөхсчүүлэн залуучуудаа муулаад эцсийн дүндээ бүх бодлого бол баг гадны хүний амаар явж байгаа шүү дээ.
Монгол хэдтэй харилцаа хэд тал нь илүү санаачлах. Монгол Оросын харилцаа бас адилхан. Монгол Америкийн харилцааг ч авсан тий. За эсвэл одоо Япон Монголын харилцаа. Голцуул тэднийх тийм санал тавьж гэн манайх одоо тэхээс болохгүй нэ гэд ингээд байдаг. А тэрний оронд манай хүрээлэнгүүд ч санал боловсруулад тэгээ одоо Японд ийм санал тавьмаар байна тий. Япон бол одоо жишээ нь ихэнх сайн харилцаад байгаа боловч Японууд өөрсдөө таалагдж байгаа нь бол сургууль соёлыг одоо байшин савын янзлаад боловсруулын салбарт ажиллаад байдаг. А гэтэл бидний хүсэл бол Японы технологиг аваад үйлдвэрлэлээ хөгжүүлэх ёстой байх. Өндөр технологи. Тэгтэл тэр саналаа бид нар боловсруулж чаддгүй. А Японууд тэрийг сонирхдгүй. За Америк гэд байж гэн. Америктээ бол бид нар маш хангалтгүй ажиллаж байгаа шүү. Гурав дахь хөрш гэж нэрлсэн нэрлээгүй. Америктээ бол маш итгэвчтэй ажиллах ёстой байдаг. А тэгтэл энэ санал санаачлагыг боловсруулдаг хүн байхгүй. Гадаад яманд одоо 3 4 хүн хариуцдаг юм уу? Одоо цөөхөн хүн хариуцдаг. Тэр хүмүүсийн чадварын хэмжээнд тэд нар чинь бас хүмүүс юм чинь унтан өөр ажил хийн тийм ээ. Тэгээд гэтэл Америкийг хариуцсан одоо think tank ч юм уу Америк Монголын харилцаагаар сан санаачлаг боловсруулдаг тийм бүтц манад ховд нь ч байхгүй улсд нь ч байхгүй. Таныхаар бол бид нар ийм судалгааны хүрээлэн судалгаа байхгүй учраас бусд улс оронтой харьцахтаа бол маш их боломжуудыг алдаж байна гэсэн санаа. Алдаж байна. Тийм үү? Маш их боломж алдаж байна гэсэн. Та бүхэн. Би нэг. Тэгэхээр энэ сая өөрө хар тамхины асуудлыг хөндлөө л дээ. Энэ асуудлыг бол бид өнөөдөр зүгээр нэг жишээ болгож татаад өнгөрөх асуудал биш. Энэ бол ер нь одоо дипломат байсан хүний миний хувьд бодход энэ бол утамшигтай маш их ноцтой ийм асуудал болж байгаа. Энэ нэгдүгээр олон улсын хэмжээнд. Хоёрдугаар манай ард түмний дотор манай дипломатуудын нэр хүнд бас унаж байна. Ийм хоёр хүчин зүйл бол энэ бол нөлөөж байгаа. Тэгэхээр энэ асуудал бол үнэхээр энэ боловсролч нь шилж сонгох, бэлтгэх тий? Тэр хүмүүсийг одоо энэ биеэн зөв авч явах тийм ээ. Гадаадад өрчин сэргийлэх ийм арга хэмжээ авахгүй байгаа учраас энэ асуудал бол удаа дараа одоо ингэ давтагдчих байгаа. Би өөрөө гадаад яамд 4-5 жил төрийн захиргааны удирдлагын газрын захирлын ажил хийж ирсэн. Тэр үед тамхины асуудал, энэ хар тамхины асуудал бол 2008 он хүртэл давтагдж ирсэн. Одоо бүр энэ маш даамжраад юу болж яах гэдэг зэрэг шв 70 кг. Одоо маш их хэмжээний ийм одоо хар тамхи ингээд одоо аваад явж байд. Зүгээр зарим мэдээгээр бол энэ хүмүүс одоо 5-6 удаа давтан ийм үйлдэл хийсэн гэсэн ийм мэдээ одоо байна шв. Тэгэхээр энийг бол бид зүгээр нэг одоо ингээд байна шв. Орхишж болохгүй. Тэгэхээр бид энэ хар тамхитай тэмцэхийн тулд юу хийх ёстой гэдэг би 2-3 санаа боловсон хүчний асуудал хүмүүс ярьлаа л да. За нэгдүгээр манай гадаад яамд бол одоо энэ дипломат одоо ажилтны сахилгын дүрэм гэж байдаг. Энэ дүрэм бол өнөөдөр яг энэ одоо өнөөдрийн шаардлагаар бол үйлчлэхгүй болж байна. Маш их зөөлөн тэрийг одоо нэг дипломат ажилтны хар тамхич юм уу ингээд тамхины одоо хэрэгт ороод тэгэл 2-3 жилийн дараа тэр хүн дахиад гадаад томилтоо аваад явж байгаа шүү. Тэгэхээр энэ асуудал ерөөсөө одоо таслан зогсоогдох. Үүний тулд юу гэж зэрэг энэ хар тамхитай тэмцэхийн тулд би ганцхан санаа хэлмээр байна. Ерөөсөө энийг бол бүх нийтийн үйлс болгож тэмцэл явуулмаар байна. Өөр хууль хяналт, засгийн газар, хууль хяналтын байгууллага, гадаад бодлого, хэвлэл мэдээлэл ялангуяа энэ хар тамхины одоо хор уршиг байна шүү дээ. Хор уршиг нэгдүгээр нийгэмд ямар хор уршигтай. Улсын нэр хүндэд ямар энэ хор уршигтай. Тэр хүний өөрийн эрүүл мэндэд биш энэ ямар хор уршигтай гэдгийг өнөөдөр манай залуучууд ер нь манай хүмүүс бол энэ хар тамхины уршигийг ерөөсөө ойлгохгүй. Тэгэхээр энийг л одоо байж тийм ерөөсөө бүр үнэхээр олон нийтэд ингэж ойлгуулж маш сайн хэлж ингэж удаалдаа ингэ урам хугарч байгаа юм. Бид нар чинь хар тамхиг сэрэмжлүүлээд нэвтрүүлэг хийгээл ингээл аюултай шүү гэдээсэн чинь тийм зүгээр л яриад өнгөрөөд орооцолцохоор урам хугарч байгаа. Оо одоо тэд нар ингэж байгаа бол бид нар юу ингэж ямар хэрэг байна. Бүр ингэж дарга барж байгаа байхгүй юу? Саяны ихэнх нь ярьсан шүү дээ. Дипломат гэж ямар хүнийг хэлэх вэ гэдэг. Энэ хар тамхи зөөж байгаа улсууд чинь тэр дипломат гэдэг статус байхгүй улсууд байж байгаа шүү дээ. Тийм учраас дипломатууд хар тамхи зөөгөөд ийн гэдэг томьёол нь өөрөө буруу. Тэнчин жолооч ч юм уу угаасаа наймаа хийх гэж томилогдсон. Тэгээд наймаа хийдэг улсууд байж шүү дээ.
Тэгэхээр чинь тэгээ дотоодын болон гадаадын харт тамхины сүлжээтэй холбогдсон. Тэрийг бол Монголын дипломатууд харт тамхи зөгөөд байна гэж тэр томьёол нь үгүй юм байна. Мэдээлэлтэй бас учиртай мэдээлэл хэрэгтэй байна тийм үү? Тэд нэр өөрснөө дипломат биш байхгүй юу? Тий. А зүгээр яг дотоороо нөгөө одоо гадаад харилцааны яамыг одоо шүүмжлэх гэж гэдэг юм уу нэг дотоодынхоо тэмцэл. Тэгээд нөгөө гадаад юм ашиглахаар бидний гадаад нэр хүнд алдагдаад байна шүү дээ. Тэрнээс тэд нар бол дипломат хүн биш. Юугаа мэдэхгүй байгаа юм. Дипломат ажилтныхаа тодорхойлтыг. Тий. Дипломат ажилтан ямар хүн байх вэ гэхээр энэ бол дипломат албанд томилогдож тангараг өргсөн Монгол улсын иргэн хүн. Дипломат ажилтан байх хэрэгтэй. Энэ тодорхойлтыг бол одоо манай зарим дипломат ажилтнууд өөрсдөө мэдэхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол үнэхээр дүгнэлт хийхгүй болохгүй гэдгийг би санаа зовж байгаа. Тэгэхээр болцоо явах гэж байна. Би түрүүн манай одоо бас улсууд ярилаа гадаад дуудлагын шийдвэр гарах механизмын тухай бас саналаа хэлэх гэж байна л да. Тэгээ энийг одоо жишээлбэл одоо манайхны хамгийн сайн мэдж байгаа жишээл Шанхай хамт ажиллагааны байгууллагад эсэхгүй эсэхгүй гэсэн асуудал. Тэгээ эн чинь эцсийнхээ бол гадаад дуудлагын шийдвэр гарах механизм маань алдагдчихад байна шүү дээ. Үүнээс болоод эн чинь одоо ингээд бүр олон нийтийг хамарсан хилцүүлэг болж хувраад талцаад улс төржүүлээд ингээд одоо таксины жолооч хүртэл энэ дээр одоо саналаа хилээд ингэж явж байна. Гэтэл эн чинь ном ёсороо одоо бид гадаад дуудлагын шийдвэр гарах механизм маань үндсэн хуулинда гадаад дуудлагын үйл баримталт, аюулгүй үйл баримталт, дипломат албаны хуульд хуульчилсан байгаа шүү дээ. За шийдвэр гарах асуудлаа бол гадаад харилцааны яам боловсруулнаа. За энийг засгийн газартаа дэше өргөж бариад хилцүүлнэ. За засгийн газраас улсын хурлд оруулна тий. За гадаад дуудлага аюулгүй байдлын байнгын ороогоор хилцэн шаардлагатай бол одоо нэгдсэн хурлаанаар хилцэн тий. Ингээл одоо явах ёстой шүү дээ. Гэтэл энэ чинь ингээд бид нэр хит задгайруулад хит олон нийтийн хилцүүлэг хийгээд ингээд гадаад дуудлагын шийдвэр гарах механизм нь алдагдчихэ. Тэгэхээр энэ дэр би юу хэлэх гээд байна гэхээр түрүүн бид нэр ярьлаа л да. Үнэхээр одоо гадаад ям өөрийнхөө одоо судалгааны актемтэй, дипломатын актемтэй, дэмсинг танктай болох хэрэгтэй байна. За хоёрдугаар боловсон хүчнээ бэлтгэдэг дипломатын сургалтай болох хэрэгтэй байна. Ингэжээж энэ бүх алдаа одоо гажуудлыг засахгүй бол бид бас олон жил алдсан байна. Бусад орнуудын одоо бие даасан тусаар тогтсон манайх шиг бас жижигхэн цөөхөн хүн амтай орнуудын жишээг харахад бүгд одоо үндэсний дипломат сургалтай, үндэсний дипломат актемтэй байна шүү дээ. Тэгэхээр юу судалгааны тухай ярьж байна. Гол нь гадаад яам бол одоо өөрийнхөө юм гадаад харилцаанд хэрэгтэй байгаа судалгаа захиал гэж байх хэрэгтэй байна. Энэ судлаачдыг одоо судлаад ямар ямар асуудал одоо чухал хэрэгтэй, эрдэмтдийн одоо санал ямар асуудалтай хэрэгтэй энийг хинээс гарах уу гадаад юм санаачлагч нь байх хэрэгтэй байгаа юм нэгдүгээрт. Хоёрдугаарт нэг шин одоо ер нь дэлхийн одоо улс орнуудын хувьд нэг жижиг баг бүх үндэстэн ив ижилхэн ийм одоо нэг шин чиг гарч ирж байгаа байхгүй хүлэн зөвшөөрч байгаа бүгдээрээ. Тэгэхээр энэ бид одоо тэдэнтэй адилхан юу байна гэх юм бол бид өөрийнхөө үндэстний онцлогийг өөнийх нь олох хэрэгтэй. Зүгээр Чингис гэдэг иринхүү биш. Ийм нэ Монгол хүний одоо бусд одоо үндэстэнтэй зэрэгцэх бидэнд ямар одоо юу байна гэдгийг тэр онцгой юм олж харах хэрэгтэй. Энэ дээр бол бас төрийн бодлого хэрэгтэй ер нь. За нэгтсэд нь бол ер нь гайхалтай одоо тэр Францын эрдэмтэн хэлсэн Чингис хаан бол өөрөө өөрийгөө бүтээсэн гэж байна. Тийм учраас одоо энэ бүх хүмүүс залуучууд Монголчууд өөрөө өөрийгөө бүтээх хэрэгтэй байхгүй бид. Тэр агуу сайхан одоо дэлхийд гарсан хүнийхэн тэр дэлхийн одоо том алтлаа явсан тэрний тэр хэв юу ясыг бол зүгээр Чингис гэж нэг их юудын ставш яагаад Чингис өөрийгөө бүтээв гэдгийг бид олж харах хэрэгтэй. Энэ тэгхийн бол бидний одоо тэр дэлхийн хэмжээнд хинтээ ч одоо адилхан үндэстэн байна гэдэг чинь одоо гарч ирэн шүү.
Тэгэхээр өнөөдөр бас энд их чухал асуудал яригдчихээн. Ялангуяа манай энэ гадаад харилцааны чиглэлээр мэрхсэн дипломатууд, доктор, профессоруд өнөөдөр ингээд суугаад бас энэ асуудлыг хөндөөд ярьж байгаа нэг чухал юм л да. Тэгээ би зүгээр нэг хоёр сүлийн одоо яг манай гадаад харилцаан дээр хэмзэглүүлж ирсэн асуудал жишээлбэл манайх одоо Монгол улс одоо Бразил, Индонез гэдэг газрууд жишээлбэл чин сайдын ам нээчээд ерөөсөө нэг хоёр жилийн дараа буцаага татан боогдчихжээ. Тэгэхээр энэ маань өнөөдөр бас үнэхээр одоо манай энэ ахмадуудын ялангуяа энэ үе залгамжилсан энэ одоо дипломатын гадаад харилцааны бодлого бас өгүүлэгдэж байгаагийн нэг юм болоо. Тэгэхээр өнөөдөр энэ асуудлыг бас Монгол бас үнэхээр анхаарах хэрэгтэй болсон байна. Тэгээ мэдээж энэ одоо гадаад нөхцөл байдал маань ийм байна. Дотоод нөхцөл байдал маань мэрэгчлэлтнүүдний маань одоо бэлтгэгдэж байгаа байдал нь бас үнэхээр одоо тутмаг байна. За энэ мэрэгсэн хүмүүс нь бас ажиллаа хийж чадахгүй байна гэдгийг харуулж байна. Тэгэхээр энэ асуудал бол бас өнөөдөр ийм чухал ийм сэдв болчиход байгаа учраас би бас сүүлийн үед одоо энэ чиглэлийг бас жоохон судлаад ялангуяа энэ манай одоо энэ нэг сайхан олон эрдэмтдийн бас үгийг ингээд бид нар бас сонсох юм боломж олгож байгаа бас телевизэхэндээ Монгол телевизэхэндээ бас талархснаа илэрхийлж байна. Энэ бол үнэхээр чухал сэдвийг хүндсэн юм хилцүүлэг байлаа гэж хэлмээр. Баярлалаа. Тэгэд бид нар юу гэж яах гэхээр өөрсдөө үндэснийхээ онцлог тохирсон. Тэгээд энэ эрдэмтэн доктор профессор Элчин Садуудыг нэгтгүүлсэн нэг юм think tankтай болёо гэдэг дээр өнөөдөр манай бүх эрдэмтэд Элчин Садууд санаа нийлж байгаа шүү. Тэгээд үзэгчд маань одоо бас бас шийдвэр гарах төвчний хэн маань ч гэсэндээ бас сонссон баг гэж бодож байна. Тэгээд юу гэдэг гэхээр энэ болсон хүчнийхээ чадвахад анхаарья. Энэ гадаад бодлогын дипломатын алтан аргамж бол тасаг усгүй гэдэг дээр бол тав хүн санаа гэж авах. Тэгээд хүрэлцэн ирсэн тав хүндээ баярлалаа. Хамт олон үзэгч та хүндээ баярлалаа. Баярлалаа.